бүтэн цаг өдөр хөтөлбөр үргэлжлэн үзэж тавханд хүрсээр байна. За өнөөдөр миний зүгээс Монос гол сайхны бүтээгдэхүүний үйлдвэр дээр хүрэлцэн ирсэн байна. За дандар миний би өнөөдөр энэхүү үйлдвэрийн хамт олондоо хамтран гурван төрлийн досыг үзэж тав бүхэндээ одоо хийм үйлдвэрлэн харуулах болно. За Марл брендийн за сүүн шингэн цэвэрлэгч за мөн тижээлийн дос цайруулагч досыг тав бүхэндээ хийж сонирхох болно. Ингээд бүгд хамтдаа Монос гол сайхны үйлдвэрээр баялцгаа. Манас косметик. За яг одоо гол сайхныхаа үйлдлийн одоо хамгийн ихний шатанд бид орох гээд яг одоо та бүхнийг бас зочинтойгоо уулзуулж байна. За юуны юм та үзэгчтэй өөрийгөө танилцуулах уу? За би Монс гол сайханд 8 жил ажиллаж байгаа ахлах найруулагч мэржилттэй Эрдэнэ үлэг гэж хүн байна. За өнөөдөр хоёлаа Марл брендийн гурван төрлийн одоо үйлчлэхэд досыг үзэгчтэй хийж сонирхох болно. За тэгэхээр хоёлаа хамгийн анхны процессоос эхлээд үзэгчтэй бас танилцуулаад явъя тий. Одоо яг хоёлаа юуны өмнө зогсож байна? Яг ямар хэсгээр зогсож байна үйлдвэрийнхэн тий? За одоо бол Марл нүүр цэвэрлэгчийн зурагдаад хөргөлтийн процесс явагдаж байна. Одоо хөргөлтийн процесс маань ингээд 36 градустай гардаг. 36 градусаас доош бого одоо 28 хүртлээр явж эхлэв л да. Одоо бүгдээрээ ингээд Марл сүүн шингэнээ яаж зурагдаж байгааг нь эндээс хараад ингээд энийгээрээ харчин энэ шилээрээ хараад ингээд явчин. Ингээд яаж зурагдаж байгаа гэхээр одоо найрланд нэг Марл брендийн одоо юу юу орд юм бэ? Энийг бас үзэжтэй танилцуулъя. Марл брендийн нүүр зөвлөгчд бол бид нэр одоо тат кодороо явдаг. А энэ бол одоо үйлдвэрийн бас яг юу нууцлаа байдаг. А тэгээд энийг бол нүүр цэвэрлэгчийг хийхдээ бол ерөөсө тодорхой хэмжээний одоо жигшүүлэх үйлчилгээтэй. А тэгээд арсыг бол талгар зөөлөн болгодог. А ийм үйлчилгээнүүд нь бүх юм норсон. Дандаа тийм бүтээгдэхүүнүүд хэрэгжилж байгаа. 80 градусд бол зурагдаад явна. За зурагдаад одоо бүгдээрээ яг хөргөлтийнхөө процесс дээр л ирчээд байна л да. Одоо энийг бүгдээрээ хөргөлтийнхөө процессыг харуулаад доош нь одоо яаж гаргахаар харуулдаа тий. Ер нь эцсийн шатанд хүрэхэд хідэн үйлдэл процесс явагдав юм. Одоо нүүр цэвэрлэгчийг ер нь зурхад бол ер нь нэг нүүр цэвэрлэгч гаргахад одоо цаг 30 минутаас 2 цагийн үйл ажиллагаа зурагдах процесс нь шат амжилгаараа явагдаад тэгэл хамгийн сүүл гарна да. Цаг 30 минутаас 2 цагийн хооронд гардаг тийм. За хөргөлтийнхөө үйл танилцуулъя тий одоо. Тийм. За одоо ингээ өнөрөө бүгдээрээ хийцэн тодорхой хэмжээний одоо энэ дээр ингээд маш удаан эргэлттэйгээр ингээд үйлдвэрийн одоо процесс нь явагдаж байна. Хөргөлт явагдаж байна гэсэн. Одоо маш өндөр температур хэмжээнд зурагдсан ингээд хөргөлтөө явахад тодорхой хэмжээний 36 градусд гаргадаг тийм технологитой тийм процесс тэр градусдаар гаргахад одоо энэ ингээд зурагдаж явж байна. За одоо яг энэ хүү үйллийн дараа бас ямар дамжлага өгөх вэ? Одоо энэ хүү үйллийн дараа одоо шууд градусд болонгууд одоо бүгд нэр доош нь тосоод гаргана. Нүүр цэвэрлэгчээ тасаж гаргана гэсэн. Градус нь ер нь хамгийн доод нь хэд болцсон үед болцсон гэж үздэг юм. Ер нь доод нь 36 градус. 36-аад тэгээ тодорхой хэмжээний одоо юу температурыг хараад тэгэл энэ дээгүүрх одоо бүх юу шинж тэмдгүүдийг харж байгаа тийм тэгэл доош нь одоо гаргана. Одоо бол энэ гаргахад яг болцсон байна гэсэн. За тэгвэл үзэгчдээ хоёлаа бас доош гаргаж харуулъя тийм ээ. За тийм. За. Манас косметик. За одоо энд яг түрүүний хөргсөн дос маань бас доошо гожжих шүү нэ. Энэ талаар бас манай үзэж танилцуулъя тэ. За ингээд Марл нүүр цэвэрлэгч маань одоо зурагдаад эцсийн бүтээгдэхүүн болоод гарч ийн л да. Хагас бэлэн бүтээгдэхүүн болоод ингээд гарнаа гэсэн үг. Одоо ингээд хамгийн сүүлийн эцсийн хагас бэлэн бүтээгдэхүүн болоод гарч байгаа байдал нь байна. Одоо энэ ерөнхийдөө нилэн том гоструулан тосч шүү дээ. Тэгээд нилэн жоохондор гожж одоо юм л да. Энэ бас нэг учир шалтгаантай. А тий энэ бол ерөөсөө анх тосхотоо хөөсрүүлэхгүнд бол маш багаар ингэж гаргаад за 3/1 хэсэг нь гараад ирсэн тохиолдолд аажмаар бас ихсгээд ингэж гаргадаг ёстой. Технологийн горим нь бол юм байгаа. Одоо ингэж гойжоод эцэм байдлаар бэлэн болсон бүтээгдэхүүнээсээ одоо дээж авч юм уу эсвэл шинжилтэх тиймэрхүү бас процесс үүдэг. Байна. Энийг бол манай технологич мань одоо бүх зурлт болгон дээр ингэж дээж ин аваад өдөр болгон одоо марл нүүр цэвэрлэгч явлаа гэхэд тэрний дээжийг технологич маань аваад тэрийгэ дээжинд авч хадгалаад тэрийгэ шинжилээд тэгээд дараагийн үйл ажиллагаар одоо оруулна. Жишээлбэл савлах руу ингээд оруулах жишээтэй. Энэ гарсан юм маань бол 72 цаг одоо хөргөлтийн өрөөндөө бас байна. Ингээд гарсныхаа дараа. Тий.
Одоо яг ингээд савлчлаа. Энийхээ дараа яг ямар процесс руу хоёул одоо шилжчихв? Одоо энийг бүгдийг нь гаргаад ингээд таглаад тавьчихаар 72 цагийн 72 цаг дотроо хүргэлтийн тийм процесстэй орно. Хүргэлтийн юм дэхээр 3 өдөр хэртээ одоо энэ бүтээгдэхүүнийхээ одоо төлөв байдлыг нэг басандаа шинжээд тэгээд дээжийнх нь хариу ямар одоо гарсан байна тийм ээ. Аа тэгээд технологич мань одоо савлах зөвшөөрөл өгсөн тохиолдолд савлгаанд орно л гэсэн үг. За бид хоёр давс маань эцсийн одоо шатанда эцсийн процессанд орсон одоо ордог өрөөнд орж ирсэн байна л да. За энд бол яг ямар ямар процесс явагдсан юм бэ? Энийг бас үзэгчдэд тайлбарлах ойлаа. За тэгээ. За одоо энэ хамгийн эцсийн бүтээгдэхүүн болох марал цайруулах тос маань савлагдчихж байгаа нь харагдаж байна. За ингээд ерөнхий төрүн гаргасан сүүн шингэн маань бас мөн адил энэ маягаар эцсийн шатанда ороод савлагдаад хаяг шошгоо наагаад ингээд савлах процесс маань энэ дуусан л да. Хоёла өнөөдөр ямар ч зүйл үзэгчтэй бол цайруулах тосоо хэрхэн яаж хэмтэж одоо найрагдж за тэгээд савлагдгийг харлаа. Сүүн шингэн цэвэрлэгч за тэгээд тижээлийн тос хоёр маань ерөөхдөө бас яг энэхүү процессоор явагддаг гэсэн үг. Тэгнь. Одоо сүүн шингэн маань бас л яг ижлэгэн сайдын таарсан тий. Цаг 30 минутаас 2 цагийн хооронд зуурагдаад, найруулагдаад тэгээд хөргөлтийн процесс нь явагдаад хамгийн сүүлд одоо тэр гарсан тийм ээ. Аа тэгээд тодорхой хэмжээнд хөргөлтийн процесс дээр 72 цагаа байлгаж байгаад шинжилгээг авсныхаа дараа технологич одоо савлах зөвшөөрлийг өгөхөөр бүгдээрээ савлах юугаа өгөөд тэг ингээд савлаад явна гэсэн үг. Тийм. Ерөнхийдөө найрлах нь өөр болохоос процесс нь бол яг нэг гэсэн үг юм байна тийм. Найрлах нь л өөр болохоос процесс нь яг ажиллахын явагдан гэсэн үг. Тэгвэл энэ өрөөнөөс ерөөхдөө тос маань бүр яг эцсийн байдлаар гарч ийна гэж ойлгож болох юм байна. Тийм, одоо эндээс ингээд савлагдаа хаяг шошгоо наагаад тэгээд дараа нь багцлах өрөө рүү ороод тодорхой хэмжээнд хайрцаг савнд орно шүү дээ. Энд чинь бор хайрцаг савнд ороод тэгээд юм дуусна да. Манас косметик. За үзэгчдээ хөтөлбөр маань үргэлжлээ явагцараа бид энэ удаад Манас косметикаас нэвтрүүлгээ үргэлжлүүлэн та бүхэнд хүрч байгаа. Яг одоо үзэгч та бүхнийг Манас косметиксээ ерөнхий технологич ашиг сурвалтад олзуулъя. За танд өдрийн мэнд хүргэе. Баярлалаа өдрийн мэнд хүргэе та бүхэнд. За тэгэхээр өнөөдөр би танаа үйлдвэрээр ерөнхийдөө нилээд аяллаад за аяллаа эцсийн цэгтээ бол тантай уулзаад ерөнхийдөө дуусгах гэж байна. Тэгэхээр бас өнөөдрийн хувьд гурван төрлийн одоо яг Манас косметикс марал брендийн тосыг миний хувьд бас үйлдвэр дээр очиж бас танилцсан хийж сонирхлоо тий. Одоо эцсийн байдлаараа яг одоо бит хоёрын хажууд байна. Энэ талаар бас үзэгчтэй танилцуулъя тий. За манай Moss Cosmetics маань анх Marl брендийн бүтээгдэхүүн нь 1991 онд бол анх үйлдвэрлэл гаргаж ирсэн. Компани маань бол анх 1990 онд үүсгэн байгуулагдчихсан. Манай бас анхны бүтээгдэхүүнүүдийн маань нэг бүтээгдэхүүн. За анх гарахтаа бол бугын цэсэн иврийн хандаар бол марл бүтээгдэхүүн маань Монгол хөсгчүүдтэй болов зориулж гаргаж исэн. За тэгээ 1991 оноос хойш 2015 оныг хүртэл яг тэр марл брендээр бол гарч исэн. За тэгээ бид нэр бүтээгдэхүүнийхээ бол доторх орц найрлагыг шинжлэх, чанарыг сайжруулах, за тэгээ олон улсын түвшинд хүргэх энэ зорилгоор бол бүтээгдэхүүн дээр сайжруулт буюу ребрендинг хийсэн байгаа. За энэ ребрендингийн хувьд бол доторх мэдээж чанар сайжирсан, чанарын сайжруулахын тулд бид нар маш их судалгаа шинжилгээ хийсэн байгаа. За Монгол бүсгүүчүүдэд тохирсон яг онцлог түүхий хэдүүдийг бол бүтээгдэхүүндээ шингээж оруулж өгсөн. За тэгээд нэмээд хэлэхэд бас сав багла боодлын хувьд ч гэсэн бас боломжийн тэр имижийг бас бүрдүүлж гаргаж өгсөн байгаа. Марл брэнд маань бусад ерөнхийдөө бас сайхны бүтээгдэхүүнээс одоо юугаараа илүү давуу талтай онцлогтой юм бэ?
За мэдээж манай Монгол орн бол маш эрс тис уур амьсгалтай, хүүтэн, ширүүн, хуурай, халуун гэд янз бүрийн уур амьсгал байнгын өөрчлөгдөж идэг шүү дээ, тий. Энийгэ дагаад манай Монгол бүсгүүчүүдийн арьс маш хуурай байдаг, эмзэг байдаг. За тэгээд маш юу ингэж улаадаг тийм ээ. За тэгээд трийгээ дагаад бас зузаан арьс илүү тийм зузаан байдаг байхгүй. За энэ онцлогуудад тохируулсан бүтээгдэхүүнээ бол яг энэ онцл одоо энэ шалтгааны яг одоо яг давах одоо хангах тийм бүтээгдэхүүнээр бол түүхий эдийг сонгож оруулж өгсөн байгаа. За онцлог түүхий гэх юм бол манай бүтээгдэхүүн хамгийн гол орж байгаа ланлин гэж түүхэд байгаа. Ланлин маань ямар ч үртэй вэ гэхээр яг амтны гаралтай хоньны ноосны зунгагаас бол гаргаж авдаг. Маш өндөр цэвэршүүлсэн тэр нөхцөлд бол энэ түүхийг гаргаж авдаг. За энэ түүхийд нь бол хүний арьсны одоо тосон дагуулагд хүний арьсны тэр нөгөө нэг тосны агуулгатай маш ижилхэн 66% ижилхэн тийм липидийн давхаргатай байдаг. А тийм болохоор энэ бүтээгдэхүүн маань арьсыг бол илүү ингээд зөөлхөн болгодог, торгомсог болгодог. За тэгээд арьсан дээр үүсдэг тэр хөвгшрэлтийг бол хөвгшрэлтийн тэр үрчлээг бол энэ бүтээгдэхүүн арилгаж өгдөгөөрөө маш давуу талтай байгаа. За тэгээд тосны одоо тэр агуулмж маш өндөр гэсэн шүү дээ, тий. Тэгээд хүний арьсны арьсанд агуулагддаг тосны одоо липидтэй 66% ижилхэн байдаг гэдгээрээ маш давуу талтай. За тэгээд дараагийн онцлох түүхий гэх юм бол буура байгаа. Энэ маань бол яг арьсан дээр одоо нэг гарсан бохирдол. Энийг бол эсэлдүүлж арилгаж өгдөг, бохирдлыг гүн цэвэрлж өгдөг юм үйлчлэгтэй. За дараагийн түүхийд маань мэдээж бид нар Е витамин оруулж өгсөн байгаа. Е витамин яадаг вэ гэхээр антиоксидант үйлчлэгтэй. За энэ нь бол ланилиныг илүү дэмжиж одоо арьсан дээр үүсэж байгаа хялхсан үрчлээ тэр арьсны тэр нөгөө хөвгшрэлтийг бол зогсоож өгдөг, тэрийг бол зохицуулж өгдөгөөрө илүү үр дүнтэй. За тэгээд арьсны эдсийн нүхэнд үйлчлэгийг бол маш сайн чиглэлээр хангаж өгдөг ийм Е витамин Е гэсэн түүхийд байгаа. За тэгээд энэ онцлох гурван түүхэд бол манай бүтээгдэхүүнүүдэд бол гурван энэ сетэндээ гурван түүхий бүтээгдэхүүн байгаа. Эндээ бол гурууланд тодорхой хуваар шингэж орсон байгаа. За тэгээд хүний арьсанд бол мэдээж харшил өгөхгүй, эмцгшихгүй, арьсыг илүү тэгж тайвшруулж, зөөлрүүлж тэ тэр уян зөөлөн байдлыг ингэж үүсгэх тэр орцноор маар бол бид нэр судалж бүтээгдэхүүн дээр оруулж өгсөн байгаа. Тэгээ энэ бүтээгдэхүүн маань бол та бүхний харж байгаагаар гүн цэвэрлэгч сүүн шингэн байгаа. Энэ хамгийн ихэнд бол гүн цэвэрлэгчээр бол хэрэглэх ёстой байгаа. За тэгээд мэдээж түрүүний хэлсэн яг энэ бүтээгдэхүүн маань хамгийн гол нөгөө хуурай эрс тис уур амьсгалтай газар тижээлэр илүү сайн хангаж өгнө гэсэн учраас тижээлийн тусыг оруулж өгсөн байгаа. За тэгээ нар сарчлахнаас үүдэлтэй арьсыг бол нөгөө борлуулалт тийм ээ тэр сэвэх толбыг бол арилгах, цайруулах тос маань орсон байгаа. За энэ цайруулах тосонд маань бол хамгийн одоо түрүүний нөгөө гурван гол онцлог түүхийд дээр нэмэгдээд цинкийн оксид орсон байгаа. Цинкийн оксид маань өөрөө бол байгалаас гаргаж авдаг яг тэр нөгөө өндөр зэрэглэлийн тэр түүхийг бид нэр сонгож оруулсан мэдэг. Энэ бол маш өндөр хэмжээнд бол арьсыг цайруулж өгдөг ийм үйлчлэгтэй. За нэмээд бас алантоин гэсэн түүхийд орсон байгаа. За алантоин нь бол Аз болон Европын орнуудад бол ихээр ургадаг. Окофник гэдэг ургамлаас бол гаргаж авсан 100% байгалийн гаралтай ийм түүхийд идэх. Энэ нь бол яадаг вэ гэхээр арьсыг бол маш сайн гүндэн чийгшүүлж өгдөг. Ингээд чийгшүүлж өгснөөрөө бол арьсны тэр нөгөө эластин одоо тэр шингэнийг бол нөхөж өгснөөрөө арьс ингэж илүү залуу, толгор, чиглэг харагддаг байгаа. За энэ түүхэд нь онцлог нь гэх юм бол уснаас 11 дахин ийм хөнгөн бүтцтэй түүхэд учраас арьсны гүнд бол маш сайн шингэж өгдөг ийм түүхэд бүтээх түүхэд байгаа. За тэгэхээр ерөнхийдөө марл брендийг мэдээж одоо гаргаад нэлээд утцсан байна. Ер нь анх бас энэ хөө бүтээгдэхүүнээ хэрхэн одоо яг энэ бүтээгдэхүүнийг гаргая гэсэн одоо санааг бол авсан ч гэдэг юм уу тийм ээ. Энэ бүтээгдэхүүнээ бас найрлагыг хаанаас гаргаж авсан ч гэдэг юм. Энэ талаар бас манай үзэгчдэд тодорхой хэмжээний тайлбар өгөөч. За бүтээгдэхүүн маань анх 1991 онд бол гарч ирсэн гэж хэлсэн тийм ээ. Энэ бүтээгдэхүүн одоо яг манай компаниг үүсгэн байгуулагч маань бол Хүрлатер гэж хүн байгаа. Эрдэнэ шиг гэж байдаг. За энэ хоёр хүн бол яг энэ бүтээгдэхүүнийг Монгол эмэгтэйчүүдэд Монгол хүнд яг хэрэгтэй ма гэсэн үүднээс анх суур технологиг бол судалж гаргаж ирээд маш олон жилийн хугацаанд ингэж яваад за тэгээд нөгөө цаг үед ингээд дагаад бүтээгдэхүүнийг бол илүү бүр одоо яг нөгөө орчин үеийн бүсгүүчүүдэд тохирсон хэр хэмжээнд бол сайжруулъя гэсэн тийм санал одоо ребрендинг хийх гэсэн манай компани зорилт гарчирсан. За энгийнхаа үрэнд бол бид нар бүтээгдэхүүнийг сайжруулахдаа
15 оноос эхлээд 16 оны хооронд 1 жилийн туршид бүтээгдэхүүнээ бол судалж гаргаж ирсэн. Дотор нь ямар түүхий эдийг яаж нэмэх үү, тий? Орц норм ямар байх ёстой гэдэг яг нөгөө олон улсын стандартын дагуу бүх орц нормыг тохируулж одоо бүх төрлийн арьс нь тохирсон тэр орц нормор бол бүтээгдэхүүнээ зохион бүтээж гаргаж ирсэн байгаа. Тэгэхээр одоо би яг нөгөө ирчүүдэд төлөөлж бас юм асуух гэж байна л да. Тэгэхээр яг одоо Marl брэндийн яг одоо миний харж байгаагаар бол гүн цэвэрлэг сүн шингэн тийм ээ цайруулах тос тэжээлийн тос юм гурван одоо тос байна. За энэ дээрс бол ирчүүд бид нар бол мэдхгүй дэлгүүр тарал жоохон харлаад борлоод байвал цайруулах тос нь аваад хэрэлдэг ч юм уу тийм ээ. За эсвэл тэжээлийн тосын дангаар нь аваад хэрэлдэг ч юм уу. Яг иймэрхүү нэг мэдхгүй зүйлүүд явагддаг. Тэгэхээр хэрэглэх бас заавар. За тэгээд ер нь яг юм гурвалангийн яг хамтд нь хэрэглэх ёстой байд юм уу? Энэ талаар бас мэдээлэл өгөөч. За тийм мэдээж бүтээгдэхүүн маань бол эхлээд гүн цэвэрлэгч сүүн шингэн гэж гарсан байгаа тийм ээ. Энэ маань бол яг айгүй тийм зөөлөн аргаар үйлдвэрлэгдсэн арьсыг илүү зөөлрүүлээд гүндэн цэвэрлэх ийм үйлчлэгээтэй юу сүүн шингэн байгаа. За энэ бол манай монголчуудад бол гадны бүтээгдэхүүн бол тэр болгон таардгүй шүү дээ тийм ээ. Маш өндөр химийн орц бүтээгдэхүүн оруулсан байдаг. Тийм хүчтэй ерөнхийдөө бол орц найрлагтай хүчтэй тийм технологиор бүтсэн бүтээгдэхүүнүүд байдаг болохоор яг гаднаас орж ирж байгаа бүтээгдэхүүнүүд бол тэр болгон таардгүй. Энэ бүтээгдэхүүн бол маш тийм зөөлөн аргаар үйлдвэрлэсэн технологи нь өөрөө зөөлөн тий арсыг маш ийм зөөлөн болгоод гүндэн цэвэрлэх үйлчлэгээтэй юм сүн шингэн гаргасан. За тэгээд хэрэглэхдээ бол энийг хөвөнд баг зэргийг шингээж аваад тэгээд нүүрнийхээ одоо мейкапын бүтээгдэхүүн юм уу те ямар нэгэн бохирдолтой хэсгээ бол энийг яг нөгөө нэг сүүн шингэн яаж хэрэглэдэг тэрний заавраар хэрэглэж болно. За тэгээд энэ бүтээгдэхүүнүүд маань сетэрэ бол хэд хуурай болон хуурай арьс нь тохирсон илүү тохиромжтой. За тэгээд тижээлийн тосыг маань бид нар бүтээгдэхүүнүүд маань хэрэглэхдээ оройд юм нөгөө нэг нүүрэндээ массаж хийгээд за тэгээд халуун тийм нэг бүлээн бигнүүр гэж ярьдаг тийм ээ ийм бигнүүр тавиад хэрэглэх юм бол илүү жоохон гүлээ усаар нэг норцоод ингэ тавьчихдаг шүү дээ тийм илүү тийм нэг илүү үр дүнтэй байдаг. За тэгээд ингэснээр бол яг эхлээд нэг тосоо ингээд нэг гартаа аваад ингээд түрхээд массаж хийх юм бол яг тэр нөгөө юу нүүрний одоо арьсны тий цусны эргэлтийг сайжруулж өгснөрөө эд эсийн нүхэн төлчлтийг ингэж төрөсгөж өгдөг. Тэгснэрээ бол арьс чи өөрөө бол өөрөөсөө нөгөө нэг тослог болон чиглэлгийг ингэ тодорхой хэмжээгээр ингэ ялгаруулж идэг тий. За эсийн төвшөндөө бол коллаген гавлерний хүчлэл гэсэн тийм эсийг өөртөө агуулж идэг тий. Энэ ингээд яг нөгөө олон жил ингээд байх тусам ч юм уу эсвэл бүтээгдэхүүний ингээд гоо сайхны хэрэглээ буруугаас ч юм уу эсвэл яг гоо сайхны хэрэглээгээ яг тэр хэмжээндээ нөгөө сайн хэрэглэж чадахгүй болохоор яг энэ арьсан дээр байдаг тэр тос чиглэлд тэр эсийн төвшөндх тэр нөгөө шингэн маань алдагдснаасаа болоод арьс өөрөө аюул тэгж эмзэгшдэг, харалдаг, сэвх үүсдэг, хөгшөрдөг байхгүй. Тэгэхээр яг энэ тосыг бол яг ингээд нөгөө халуун оргитлэн гэсэн үгтэй нүрээ ингээд аюул сайн ингээд массажлаад ингэснээр бол яг тэр арьсны гүнд явагдаад байгаа тэр шингэн эд хэс тэгээ тос чиг нь бол яг баланстаа очоод зэрийг бол илүү ингээд нөгөө нөхөн төлчлөлтийн сайжруулдаг гэсэн үг. Тэгэхээр бол энэ бүтээгдэхүүн маань бол яг арьс арчилгаа талдаа хүнд одоо илүү сайн тохиромжтой. Аа за тэгээд цайруулах тос маань түрүүн хэлсэн тийм ээ. Алантойн болон цинкийн оксид оруулсан цайруулах үйлчилгээтэй. Эднэрийгээ бол бас 7 хоногт 1-2 удаа хэрэглэх юм бол бас маш үр дүнтэй арьс цайрна. За баярлалаа. За тэгээд ерөөхдөө бит хоёрын ярилцах цаг маань дуусах төгч байна. Тэгээд ярилцахын төгсгөлд бас миний асууж амжаагүй таниас Marl брэндийн зүгээс үзэгчтэй бас анхааруулж хэлэх өөр ярьж амжаагүй хэлж амжаагүй зүйл байвал таны өмнө микрофон нэлтэв нэг удаа. За тийм. За манай Marl бүтээгдэхүүн маань бол маш удаан хугацаанд тий бүтэн 1 жилийн туршид яг нөгөө мэрэгжлийн яг косметолог гэж ярьдаг тий косметикийн мэрэгжлийн юм хүм бол судалж бүтээгдэхүүнийг гаргасан байдаг. За хажуугаар нас бид нар Мос группийн дэрэгт хэм судлалын хүрээлэн гэж байдаг. Энд бол маш олон эрдэмтэн доктор профессорууд судалгаа хийж байдаг. Энэ яг мэрэгчлэгчтэнгүүд бол биднэрт зөвлөж явдаг, хамтарч ажилладаг. Тэгэхээр бол бүтээгдэхүүний юм хойн бол яг гоо сайхны чиглэлээр мэрэгсэн одоо үйлчлэгээ талаас нь юм судлаар мэрэгсэн хүмүүс судалгаа хийж яг нэг баттай
тийм баталгаатай бүтээгдэхүүнийг бол гаргаж хэрэглэгчдэд хүргэж байгаа. Энэгээр илүү бол онцлог давталтай. За баярлалаа. Монс Космоцгийн хамт олондоо сайжтай ажил үзсэн өндөрөс өндөр амжилт хүсье. За танай хамт олон ч гэсэн амжилт хүсье. Ингээд гаргасан бүтээгдэхүүнээсээ бол та бүхэнд хэрэглүүлж үзгээр бүтээгдэхүүнийхээ дээжийг бас манай хамт олонны зүгээс ингээд өгж байна. За маш их баярлалаа. За амжилт хүсье. За баярлалаа.